Асуулт нь хариулах уу? За, ажлын хэсгийн анхаарал зохиогч сайдруулъя. За, энэ хуулийн төсөл маань бол нэгдүгээрт Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн төсөл. Монгол Улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ энэ хуулийн төслийн талаар бол улсын хурлын чуулган дээр бол өөрийнхөө бодлого зөвлөлтийг бол танилцуулсны таавах мэдчихв. Хоёрдугаарт энэ хуулийг бол анх одоо 12 жилийн өмнө би улсын хурлын төрийн байгуулалтын байнгудаар гохтой Тэмүүжин гишүүнтэй Жэйн хүртэл санаачлал батлуулж ирсэн ийм хуулийн байгаа. Одоо ингээд 13 дахь жил рүү мөрдөж гинүү. За, 3 дугаарт бол энэ ийм юм байгаа маа. Үндсэн хуулийн асуудал дээр бол эрхэлсэн ажил албаар нь гадуурхаж болохгүй гэж байгаа боловч энэ бол төрийн өндөр албан тушаалтнуудын асуудал байна. Төрийн зарим албан тушаалт тавих хуулиар тавьсан шаардлагыг одоо тавьж болно гэсэн ийм заалт бол үндсэн хуулинд бол байдаг. Тэгэхээр энэ хин хамаарч байгаа гэхээр уугник өргөн өрөөтэй гэчихсэнээ болсон Монгол улсын ерөнхийлөгч, их хурлын гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын гишүүн, аймаг нийслэлийн засаг дарга гэсэн ийм таван төрлийн статустай төрийн өндөр албан тушаалтнуудыг хязгаарлалтанд оруулъя. Ер нь дээрээсээ эхлээд нэг тийм шаардлага өндөр чангадах чинь тэгвэл дараа нь эргээд бусад этгээдтэй шаардлага тавих болцоо үүснэ гэдэг энэ зарчим бол энд үйлчилсэн. За, энэ утгаараа бол бид нар 105 төрийн өндөр албан тушаалтны энд бол хамаарагдж байгаа. Ерөнхийлөгч, их хурлын 76 гишүүн, ерөнхий сайд, засгийн газрын одоо их хурлын гишүүн биш гишүүд ч бас орж ийн. Аймаг нийслэл, аймгийн 21 засаг дарга, нийслэлийн засаг дарга гэдэг ингээд 105 албан тушаалт одоо хамаарал өгөхөд хүүхэд, эхнэр нөхөргөцсөн одоо энэ ангиллын хүрээнд явж байгаа. За, ингээд үцгэр нэг ер нь 300 гаруй хүний асуудал ер нь энэ хуулийн үйлчлэлд хамаарч байгаа гэж ойлгож болохоор байгаа. За, ингэснээрээ бол энэ тэргуун төшмлөөр хамт одоо тэргуун төшмлийн албан тушаалт бол энэ эхнэр нөхөр хамтран амьдрагчийн одоо төрсөн тэр хүслээ авсан хүүхд орохгүйгээ бодохоор манай Монгол Улс төрийн захиргааны тэргуун төшмөлт хамаарах одоо нэг тийм 121 албан тушаал байна. 121 албан тушаал байна. Тэгээ ингээд чангатгаснаар бол одоо бид нэр цаад утгаараа төрийн өндөр албан тушаалтыг хамгаалж байгаа. Одоо тэгэл тэндч тендер хандив зээл хувьцаа ингээд төрийн төсөл хөтөлбөрт оролцоод ингээд төрөөс хөнгөлөлт аваад байна. Төсөл хөтөлбөрт нь орцсон байна. Санхүүжүүлж байгаа концесс авцсан байна гэдэг энэ асуудлыг бол хязгаарлалж ингэж явж байгаа. Мэдээж энийг шийдсээр бусад бүх асуудлыг ингээд шийдчихэж байгаа даа биш. Цаана сонирхлын зөрчлийн үеийн бусад зохицуултууд угаасаа бусдын зохицуултсан байгаад байгаа. А гол онцлж хэлж байгаа нь бол энэ албан тушаалтнуудыг одоо оруулсан ийм хэмжээгээр байгаамаа. Тэгээд ер нь бол авлигатай тэмцэх бодлогыг хүчтэй болгоё гэдээ одоо авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг засгийн газар оруулсан одоо их хурл ингээд энэ хэдэн асуудлын дараа утахгүй одоо ингээд хилцэн. Тэгэхээр энэ бол Монгол Улс бол авлигдсан категори өөрчлөлт гэдгийн хамгийн том хүчтэй зохицуулт бол сонирхлын зөрчлийн үйлэн дээр одоо оруулж ирж байгаа юм байна. Энэ бол бас өөрчлөлт сэргийлж байгаа. За, мэдээж бол тодорхой одоо гэр бүлийн хүмүүст нь бол нөлөөлөл бас амргуу гэдэг юм уу одоо юу гэдгийг шутраг ус ч юм уу янз бүрийн асуудал үүсч болох байх л да. Гэхдээ өнөөдөр цаг үе нөхцөл байдал төрөө өндөр албан тушаалтанд бидний хэнийг ч хүчээр ажил гэж хэлээгүй. Өөрсдөө зөвшөөрөөд сонгогдсон, томилогдсон. Тэгэхээр илүү их үүд бусдаасаа илүү хязгаарлалтанд орё. Тэр хэмжээгээр бас өөрсдөө ч гэсэн зөрчлөө сэргийлгэдэг. Ажил албаа